Жолооч нарын хамгийн их үйлчлүүлдэг газар бол автосэлбийн төв. Манай улс өнөөдөр олон улсын стандартын шаардлагад нийцсэн хэрэглэгчдийн ая тухайг хангасан автосэлбийн төвтэй боллоо. Трант компани Старт Центр 2000 оноос хойш Япон автошийн нийт чиглэлээр үйл ажиллагаа явуулж эхэлсэн энэ салбартаа анхдагч юм а. А энэ төвийг нээхдээ биднээс хуучин сэлбэгийг ч гэсэн яагаад ийм тохилог дулаахан цэвэрхэн орчинд зарж борлуулж болохгүй юм бэ гэсэн асуултыг тавиад тэгээд олон жилийн өмнөөс төлөвлөж энэ төвийг өнөөдөр нээж байна. Тэгээд хэрэглэгч жолооч нар та бүхнийг урьж байна. Хэрэглэгчдэд хөнгөн шуурхай чанартай үйлчилгээ хүргэхийн тулд агуулгын логистик системийг нэвтрүүлд орчин үеийн дэвшилтэт технологиудыг нэвтрүүлэн ажиллаж байгаа юм а. Сэлбийн хүний хувьд зах зээлийн хамгийн боломжит бодлого баримталж ажилладгаас гадна байнгын хэрэглэгчдийн 5-аас 30% хөнгөлтийн карт эзэн боломжтой. Мөн жолооч та бүхэн наадмын бэлтгэлээ базааж сэлбэг авах гэж байгаа бол эднийхийг зориорой. Ирэх сарын 4 хүртэл Старт центрээр үйлчлүүлсэн худалдан авагчид 50 мянган төгрөг тутамд нэг суглаавч 10 супер азтны нэг болох боломжтой. Жолооч нар байнгын эрэлт хэрэгцээг байн хангаж байдаг. Старт центр төв өнөөдөр уртын дуу морин хураар жавар үргээж нээлтийн төв заах ажилласан юм а. Залуучуудын